хийж байгаа зарчмын саналтай бол санал нэг байгаа. Ер нь бол миний хувьдаа бол би жоохон болгоомжтой хандаад байгаа. Яагаад тэгэхээр тэр хөрөнгө оруулагч гадаадын иргэдэд 7 удаагийн виз болох юу хөрөнгө оруулагч иргэд болон түүний гэр бүлийн гишүүдэд 7 удаагийн виз болох асуудлыг бол аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын хороо, за хуульцсан байнгын хороо хилцэх ёстой. Тэнд бол яригдах ёстой. Ер нь бол бид визнийхээ асуудал дээр бол сая хаврын чуулганаар хуйлаа баталсан шүү дээ, шинжилсэн. Тэгээд цахим виз олгодог болсон байхгүй юу? Сая шинэ хуулиар. Өөрөөр хэлбэл бид одоо гадаадын иргэдэд виз олгох дээр гарч ирсэн хүндрэлийг нэлээд хөнгөвчлөх чиглэлээр одоо бас хууль эрх зүйн орчноо шинжилээд явж байгаа. Тэгэхээр яг одоо олон удаагийн визнес болоод Монголд хөрөнгө оруулж гин үгүй юу гэдэг бол бас нэг сайн одоо мэрэгжлийн байгууллагуудаас мэдээлэл авч олон талаас нь шүүж хэлцэхгүй бол бас болохгүй. Манай улсын хувьд бас онцлог улстай улс шүү дээ, түүхүү боломж талтай улс байгаа. Манай улсад одоо гадаадын хөрөнгө оруулалтын 90% нэг улсаасаа байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хэрээрээ бид нэр бас энэ визний асуудал дээр одоо ямар байдалтай байх уу гэдэг бол ганцхан одоо эдийн засгийн нүдээр бас харж боломгүй тийм асуудал байгаад байгаа юм аа. Тийм учраас би түрүү нөгөө хаалттай хэлцээ гэдэг санал гаргаад байгаа нь бас энэтэй холбоотой байгаад байгаа. Тийм учраас бол энэ хэрвээ тэр төр одоо манай нэг төр жуулчин гэдэг шиг статустай байгаад хугацаагаа хэтрүүлээд тэгээ энд ажиллаад байдаг хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ албатан гаргагддаг. Тэгээ энэ хүмүүс чинь хамгийн гол нь байнгын бичтэй болох гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг бол одоо бас нэлээд нухацтай олон талаас нь ярьж шүүх хэрэгтэй баха гэсэн юм саналтай байна. За баярлалаа. За Жамблын Ганбаатар эдийн засгийн байгууллага. За инквайр гишүүнтэй бол санал нэг байна. Тэр инквайр гишүүн өөрөө эдийн засгийн байнгын орооны гишүүн. Тэр инквайр гишүүн одоо эдийн засгийн байнгын орон дээр энэ хөлийг өөрөө ахлаа авчиж боломжтой шүү дээ. Хүсэлт гаргаад ахлаад энэ гарч байгаа одоо энэ гишүүдийн гаргаж байгаа санал болгоомжлол бүх зүйлүүдийг засаад тэгээ явуулч. Энд чинь өөрөө одоо эдийн засгт болоод улс оронд орулж байгаа хамгийн том хувийн нэмэр. Тэгээ яриад байх биш, ажил хэрэг болгоод одоо өөрөө ажил хэрэгт нь оролцоод явсан зүг баха. Тэгээ өөрийнхөө байнгын хорог янз янзын үгээр хилээл тахын дэм юм шүү гэдэг бас танд би анхааруулж хэлье. Баярлалаа. За байнгын орон дээр ярьсан юм аа. За ингээд одоо ирэх юм шиг тогмдын дорчонд. Дорчонд. За болох уу? За эдийн засгийн хувьд бол нэг